За улсын их хурлын дарга эрхэм гишүүдээ Монгол улсын их хурлын 126 гишүүний 89 гишүүн дэмжиж санал гаргаснаар Монгол улсын үндсэн хуулийн 28 дугаар зүйлийн 2 дахь хэсэг, Монгол улсын их хурлын тухай хуулийн 28 дугаар зүйлийн 28-ийн 1 дахь хэсэг, Монгол улсын их хурлын хэн шалгалтын тухай хуулийн 6 дугаар зүйлийн 6-гийн 1-ийн 7 дахь заалт, 32 дугаар зүйлийн 32-ийн 1, 32-ийн 2, 32-ийн 3 дахь хэсгийг үндэслэн Монгол улсын их хурлын 2007 оны 27 дугаар тогтоолоор стратегийн ач холбогдол бүхий ашигт матамлын ордод хамааруулсан оюу толгой бүлэг ордын талбайн хил цагт орших, жавхлантанд шивээ толгой ашиглалтын тусгай зөвшөөрлийн талбайг ашиглахад Монгол улсын үндсэн хууль, бусад хууль тогтоомжид нийцүүлэх, тэдгээрийн шаардлагыг хангуулах, түүнчлэн гадаадын хөрөнгө оруулагч талтаа 2011 онд байгуулсан хувь нийлүүлэгчдийн гэрээ нэмэлт өөрчлөлт оруулж дахин тодтогсны 11-ийн 3-ын Й зааснаар хөрвүүлэх өдрөөс хойш 7 жил тутамд санхүүжилтийн хүүгийн зохистой хувийг хянан үзэх хугацаа 2025 онд болж байгаатай холбогдуулан оюутлогоо төслөөс хүртэх Монголын төлөвийн өгөөжийг нэмэгдүүлэх зорилгоор Монгол Улсын их хурлын 2025 оны 7 сарын 2-ны өдрийн 62 дугаар тогтоолоор оюу толгой бүлэг ордын ашиглалтанд Монгол Улсын эрх ашигыг хангуулах, хүртэх өгөөжийг нэмэгдүүлэхтэй холбоотой баримт бичиг үйл ажиллагаанд хянан шалгалт хийх хянан шалгаг төр хороог байгуулсан билээ. За хянан шалгах төр хорооны бүрэлдэхүүнд улсын их хурлын гишүүн Бадамсран, Батнайрамдал, Батэрдэн, Баярбаатар, Болормоо, Бямбсран, Ган Зориг, Жаргалан, Зулифгаар, Пүрэвдаваа, Шижир нарын 11 гишүүн Монгол Улсын их хурлын тогтоол заасан сэдэв хүрээх хязгаарын дагуу хуулийн хугацаанд ажиллалаа. Хянан шалгах төр хорооны 2025 оны 8 дугаар сарын 13-ны өдрийн 1-р тогтоолоор Монгол Улсын их хурлын хянан шалгалтын тухай хуулийн 33 дугаар зүйлийн 33-ийн 8 дахь хэсэг заасныг баримтлан төр хорооны дараагаар улсын их хурлын гишүүн миний бие Отгон шар Батнайрамдал томилсон болно. Энэ хугацаанд хянан шалгах төр хороо 13 хуралдаж 25 тогтоолыг батлаж нотлох баримтыг шинжилэн судлах сонсголыг 2025 оны 12 дугаар сарын 8, 10, 12-ны өдрүүдэд зохион байгуулан нийт 300 орчим гэрч дуудагдсанаас 207 буюу 70% хүрэлцэн ирж оролцлоо. За парламентын түүхэнд 6 дахь хянан шалгах төр хорооны сонсгол болсон хамгийн өндөр эрсдэлтэй бас сонсгол болж өнгөрсөн байгаа. За сонсголд нийт 35 цаг орчим үргэлжилж 12 асуудлаар нотлох баримтыг шинжилэн судлаж олон нийтэд Монголын үндэсний олон нийтийн радио телевиз, Eagle TV, Монгол TV, Bloomberg, Монцамэ, NTV-с, TV-с, SBN зэрэг телевизүүдээр шууд дамжуулж хэвлэл мэдээллийн 40 орчим байгууллага ажиллаж мэдээ сурвалжлах хийсэн байна. Мөн холбогдох төрийн байгууллага, төрийн эмчит хуулийн этгээд, Rio Tinto, оюу толгой, Онтрэ компаниуд, иргэд, төрийн бус байгууллагын төлөөлөл бүхий нийт 92 төлөөлөгч оролцлоо. Одоогоос 16 жилийн өмнө байгуулагдсан оюу толгой хөрөнгө оруулалтын гэрээ нь монголчууд бидний хувьд 3 дахь хөршний анхны томоохон хөрөнгө оруулалтын гэрээ байсан. Бидний хувьд онож алдсан зүйл олон байсан ч энэхүү том бүтээн байгуулалтыг дэлхийн хэмжээний компанид эхлүүлсэнд талархалтай хандах болно. Өнгөрсөн хугацаанд оюу толгой төслийн санхүүжилт, зээлийн нөхцөл, менежмент, засаглалын асуудалд төдийлөн анхаарахгүй зөвхөн хөрөнгө оруулалтаа ярьсаар анхны амлалт, бодит байдал хоёр өнөөдөр тэнгэр газар шиг зөрүүтэй болсныг нийтээрээ харлаа. Тухайлбал анхлан тохирсон Монголын талын 53%, хөрөнгө оруулагч талын 47% үр өгөөжтэй байна гэсэн тооцоол алдагдаж, хөрөнгө оруулагчдад найзан монголчуудын итгэл мөн алдархад хүрв. Бүхэлдээ энэхүү гэрээ нь урт хугацааны харилцан ашигтай байх тэгш зарчимд нийцээгүй. Хөрөнгө оруулагч талтаа хэд давуу боломж олгож, баялагийг эзэмшигч Монголын ард түмэнд хүртэх өгөөж, үр ашиг алдагдаж байгаа учраас цаг алдалгүй нөхцөл байдлыг эргэн харж, нийгмийн хүлээлтэд нийцүүлсэн өөрчлөлт хийх цаг нь болсон нээлттэй сонсогдлоор харагдлаа. Хянан шалгах төр хорооны хянан шалгалтын үйл ажиллагаа 2025 оны 12 дугаар сарын 8, 10, 12-ны өдрүүдэд явуулсан нотлох баримтыг шинжилэн судлах сонсголоор танилцуулсан хянан шалгагчийн тайлан, шинжээчийн дүгнэлт, сонсголд оролцсон гэрчүүдийн мэдүүлэг тайлбар авч тусгай шалгалтаар иж бүрэн хэрэгжүүлэн дараах нэгдсэн санал дүгнэлтийг гаргаж байна. Үүнд нэгдүгээрт хөрөнгө оруулагч талтаа гэрээ байгуулах зарчим өдөрдмжийг тодорхойлсон улсын их хурлын тогтоол, үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн зөвлөмж, улсын их хурлын эдийн засгийн байнгын орооны тогтоол,
бодлогын баримт бичгүүдийг баримтлан ажиллаагүйгээс Монгол Улсын хуульд нийцээгүй шийдвэр үйл ажиллагаа давтагдаж Монголын талд ашиггүй нөхцөлийг бий болгож иржээ. Улсын хурлын 2008 оны 40-р тогтоол, 2009 оны 57-р тогтоолоор засгийн газарт өгсөн чиглэлүүд нь үр ашигтай хөрөнгө оруулалтын гэрээ болон хувь нийлүүлэгчийн гэрээ байгуулах боломжийг олгосон боловч засгийн газраас гэрээ байгуулахдаа Монгол Улсын холбогдох хууль тогтоомжинд нийцээгүй шаардлагыг хангуулаагүй нь Монголын төлөвийн оюутлогоо төслөөс хүртэх өгөөжөд сөрөг нөлөө үзүүлсэн байна. 3-дугаарт эрх бүхий байгууллагаас батлуулсан техник эдийн засгийн үндэслэлгүйгээр гэрээ байгуулах, төслийн санхүүжилтийн олон жишг хэлбэрүүдээс хамгийн ашиггүй хөлбөр болох өндөр хүүтэй зээлийг сонгох, шийдвэр гаргах үйл явц Монголын талын оролцоог гэрээг хязгаарласан нь хөрөнгө оруулагч тал давуу байдлыг бий болгох, өгөөж хүртэх хувь хэмжээг гэрээнд баталгаажуулаагүй зэрэг нь 20 тэрбум ам долларын өр хуримтлагдан Монголын талын ноогдол ашиг авах хугацааг тодорхойгүй байдалд хүргэжээ. Төслийн хэрэгжилтийн явцад Монгол Улсын их хурл, засгийн газар, төрийн аудитын байгууллагаас ажлын хэсгийн хүрээнд санал дүгнэлт, зөвлөмж гаргасан боловч тэдгээрийн хэрэгжилт хангалтгүй бодит үр дүнд хүрээгүй байна. Улсын их хурлын 2019 оны 92 дугаар тогтоолын хэрэгжилт хангалтгүй, бүрэн хэрэгжсэн арга хэмжээ байхгүй. 2021 оны 103 дугаар тогтоолын хэрэгжилт удаашралтай байгаа тул хэрэгжилтийг эрчимжүүлэх шаардлагатай. Төсөлтэй холбоотой баримт мэдээллийг нууцлж, төр олон нийтийн хяналтаас гадуур байлгах сонирхол, хандлага, хөрөнгө оруулалтын гэрээ байгуулах үеэс хэвшиж тогтсон байна. Төсөлтэй холбоотой шийдвэр баримт бичгийг хууль зааснаас бусад тохиолдолд нууцаас гаргаж ил болгох, цаашид нийтэд нээлттэйгээр мэдээлэх зарчмыг баримтлж, харилцан ойлголцол, итгэлцлийг урт хугацаанд бүрдүүлэх шаардлагатай. Дээрх дүгнэлтийг үндэслэн хянан шалгах төр хорооноос оюу толгой бүлэг ордын хүртэх үр өгөөжийг нэмэгдүүлэх зорилтыг богино хугацаанд бодиттой хэрэгжүүлэх үүднээс дараах саналыг дэвшүүлж байна. Үүнд 1-дүгээрт стратегийн ач холбогдол бүхий оюу толгой бүлэг ордын талбайн хил загт орших жавхлан шивэ толгой ашиглалтын тусгай зөвшөөрлүүдтэй холбоотой шийдвэр, ажиллагааны хууль зүйн үндэслэл, хуульд нийцсэн байдлыг нягтлах, шаардлагатай тохиолдолд тусгай зөвшөөрлүүдийг цуслах хүртэл арга хэмжээ авах. Ашиглалтын үйл ажиллагаанд Монгол Улсын үндсэн хууль, ашигт матамдын тухай хууль болон бусад хууль тогтоомжийн хэрэгжилтийг хангуулж, төрийн эзэмшлийн хувь хэмжээг тогтоох, санал боловсруулах. Ирээдүйд Монголын талд хүртэх үр өгөөжөд сөрөг нөлөөлөл, үр дагавар бүхий санхүүжилт, хөрөнгө оруулалтын аливаа үүрэг хариуцлагыг хүлээхгүй байх нөхцөлийг бүрдүүлэх. 2-дугаарт оюу толгойн хувь нийлүүлэгчдийн гэрээ нэмэлт өөрчлөлт оруулж дахин доддогсны хэрэгжилтийг харилцан дүгнэх, алдагдсан боломжийн өртгийг тооцоож дүгнэлт гаргах. Монгол Улсын үндсэн хууль, бусад хууль тогтоомжинд нийцүүлэн нэмэлт өөрчлөлт оруулах. Түүнд холбогдох бусад гэрээ эрх зүйн баримт бичгийг нийцүүлэх. Хувь нийлүүлэгчийн болон 3 дахь этгээдийн санхүүжилтийн хүүгийн хувь хэмжээг зах зээлийн зарчим жишигт нийцүүлэн бодитоор бууруулах. 3-дугаарт стратегийн ач холбогдол бүхий оюу толгой бүлэг ордын геологи судалгааны ажлыг үргэлжлүүлж, үйлдвэрлэлийн нөөцийг өсгөх замаар тус ордын үн цэнийг нэмэгдүүлэх, ашиглалтын үйл ажиллагаанд тавих хяналтыг бас сайжруулах. 4-дүгээрт Монголын талын үр өгөөжийн хувь хэмжээ 53-аас доошгүй байх нөхцөлийг баталгаажуулан холбогдох гэрээнд тусгах. Оюу толгой компани жилийн тайланд талуудад ногдох үр өгөөжийн тооцоог тусгаалan тайлагнах. Уг хувь хэмжээ 5 жил тутам харилцан хянан үзэх зарчмыг нэвтрүүлэх зэрэг болно. Хянан шалгалтын үйл ажиллагаа амжилттай болоход нэгдмэл бодлохоор тууштай дэмжиж хамтран ажилласан Монгол Улсын ерөнхийлөгч, Улсын их хурлын дарга, ерөнхий сайд, эрхэм гишүүд, Улсын их хурлын хянан шалгах төр хороо болон Монгол Улсын засгийн газрын ажлын хэсгийн гишүүдэд талархал илэрхийлье. Хянан шалгах төр хорооноос санаачилсан оюу толгой бүлэг ордын ашиглалтанд Монгол Улсын эрх ашигыг хангуулах, хүртэг өгөөжийг нэмэгдүүлэх хүрээнд хийсэн тусгай шалгалт, нээлттэй сонслтын мөрөөр авч хэрэгжүүлэх арга хэмжээний тухай тогтоолын төслийг улсын их хурлаж хэлэлцэж баталснаар Монгол Улсын эрх ашиг хангагдана гэдэгт хянан шалгах төр орны зүгээс бүрэн итгэж байна. Улсын их хурлын эрхэм гишүүдээ, Монгол Улсын их хурлын 2025 оны 62 дугаар тогтоолоор байгуулагдсан оюу толгой бүлэг ордын ашиглалтанд Монгол Улсын эрх ашигыг хангуулах, хүртэг өгөөжийг нэмэгдүүлэхтэй холбоотой баримт бичиг үйл ажиллагаанд хянан шалгалт хийх, хянан шалгах төр хороо бүрэн эрхээ хэрэгжүүлж санал дүгнэлттэй танилцуулсан тул төр хороог татан буугдсан тооцож улсын их хурлын тогтоолын төслийг хилцэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээсээ чин сэтгэлээсээ хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.